Майдар бид хоёр том багаан нүүр лүү явж гин. Одоо машинтай явж гин. Соги ах, Хулан эгч Монголжин тэгээд Исүхэ дүү нартай хамт явж байгаа. Одоо машинтай явж гин. Удахгүй очино. Энэ уулнууд аймар үзэсгэлэнтэй харагдаж байгааз. Big Bear Lake дээр 2 өдөр байна. Тэд аймар хөгжилтэй байна. Хүүхдүүдээ, том багаан нуур нь хүний гараар бүтээгдсэн юм байл ш. Тийм том нуур хийж ийн гэж боддоо. Энэ аймар гоё уулнууд байгааз, аймар өндөр өндөр уулнууд. Тэгээ байгаль нь аймар гоё юм билээ. Энэ аймар гоё харагдаж байгаа. Би одоо чулуу шидэж байна. За. Бид хоёр том багаан нуур руу явж гин. Гоё харагдаж байгаа. Энэ гурван чулуунуудаа зэрэг шидэнэ. Одоо бараг ирсэн байна. Жоохон байж байгаа газартаа очино. Ярда нуур нь биш аймар үзэсгэлэнтэй харагдаж байгааз. Аймар гоё харагдаж байгааз. Одоо бараг ирэх чинь. Энэ баавгайг хар даа. Бид хоёр ирчлээ. Одоо эхлээд хоол идэнэ, яагаад гэвэл аймар өлсөж байгаа. Энэ моринуудыг хар даа. Энд мөнгө төлөө тэгээд сууж болдог юм байна шүү дээ. Монголжин майдар хоёр тоглож гин. Энэ баавгайг хар даа. Монголжин эсрэн би баавгайн дээр сууж шít. Найдаа сая нэг нар дагсан. Хараа, энэ аймар гоё гоё чулуунууд байгааз. Гоё харагдаж байгааз. Одоо хоолны газартаа ороод хоол захиалаад идэх чинь. За, бид хэд одоо гоё хоол идэх чинь. Энэ майдрын хоол ээ. Петра, би амсаж болох уу? Одоо майдар бид хоёр нуур руу нь явж сэлэж чинь. Майдар бид хоёр бүр аймар догдолж байна. Одоо Big Bear Lake руу ирсэн байна. Энэ аймар том байгааз. Би хантаацтай, майдар хантаацтай. Тэгээ одоо жоохон сэлэх чинь. Би сая бие бүтэн дүрээд аймар даарчлаа. Одоо гараа мэдэрч чадахгүй байна. Чулуун дээр хэсэгдсэн байсан мэдэхгүй. Тэгсэн шууд доош шууд унаж шít. Энэ гэхдээ нөө нэг хөвсгөж нуур болохоор бас нилээ хүйтэн. Тэгээ гоё нэ. Аймар гоё. Энэ том багаан нуурынх нь ус нь аймар хүйтэн юм байлээ. Тэгэхээр би орсны дараа бүр чичрээд гармаар байсан. Яагаад гэвэл аймар хүйтэн байсан. Гэхдээ дотор нь орсныхын дараа гарахаар ингээд сэргээд аймар гоё юм байлээ. Аав бүр ингээ хийгээд байсан. Гэхдээ би хийгээгүй. Яагаад гэвэл аймар daarад байсан. За, сэтгэгдлээ хэлээрэй. Тэгэл аймар гоё нэ. Гоё нэ. Аймар гоё. Нөгөө гадаа аймар халуун байж байгаа сэргэж чинь. Ус руу орсон чинь аа. Арай энэ шиг бол аймар хүн өлмөг өргөхгүй болсон заяа. Хийгүн гэж хараад. Йоо, чи ямар гүн юм бэ нэрээ? Би яахгүй байна. Үу за. Яасан зоригтой юм бэ? Хоёлаа хамтдаа. Йоо, чи Хоёр сэтгэгдлээ хуваалцаарай. Ямар байна минийхөө? Би бүр аймар холоос сэлээд хөлөө өргөж байгаад гараа өргөж байгаад сэлсэн шít. Аймар холоос. Хүү хүүхэд усанд орсон чи гоё сэргэж байна. Аймар гоё. Ингэ юм яа. Йоо, чи ийм гүн хамтаараа яваад байгаа юм. Йоо, би чамайг хайчихсан шүү. Би дараа уснаасаа гараад хувцсаа өмсөж гин. Майдар над шиг биш, бүр daarахгүй сэлээд байсан. Тэгээ аймар хол сэлсэн. Би энэ lake дээр 2 цаг холоос сэлээд тэгээ би daarахгүй аймар хөгжилтэй байсан. Тэгээд дараа нь галуу харсан шít. Би бас чулуу шидэнэ. Гурван удаад ингээд үсрээд одоо дахиад хоёр удаа тэгвэл гурван тэгвэл дөрөв байж магадгүй шүү. Аймар хөгжилтэй байсан. Монголжин бид хоёр бөмбөгөөр тоглосон, чулуу шидэж тоглосон. Уснаас гарсны дараа аймар ингээд сэргэчихсэн байсан. Энэ аймар том усын онгоц яаж. Тэгээд аймар том сэлүүртэй. Одоо бид хоёр Airbnb руугаа явж байна. Бид нар бүгдээрээ маш их догдолж байсан. За бид хэд одоо хонох газраа ирж байна. За ийм энэ юм уу те? Энэ хөөрхөн байгаа юм. Ийм хөөрхөн хоёр давхар байшин байна. Диванд нь суусан ч аймар тухтай байсан. This is the luxury lifestyle. Нойл нь энд байна. Тэгээ 0 мойлыг хардаа. Тэгээд ээж хараа чойр нь энд байна. Энэ хардаа Harry Potter-ын шиг өрөө байна шүү дээ. Яг шатны доор хардаа. Бид хоёр кино үзээд хоголжоод одоо унтах чинь аймар ядарсан. Тэгэхдээ өнөөдөр аймар гоё байсан. You dare walk it. Yes. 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 Маргааш нь монголчууд майдар бид хоёр Уно тоглосон. Уно аймар хөгжилтэй тоглоом. You have to mix the curd. Here's more hearts. In За. Одоо явах чинь яагаад гэвэл өөр өөр газар руу явна. Тэгээд удахгүй орой болохоор гэр лүүгээ буцна. Одоо дараагийн газар руугаа явах чинь. Дараагийн газар нь аймар хөгжилтэй газар, нэг юм парк, тэгээ ийм ride-тай, тэгэхээр аймар хөгжилтэй байна. Би догдолж байна. Woohoo! Дээшээ явбал On the way down. Сайн уу? Аав руугаа далчих юм нэг. Хоёр ийм дээр гарч явж байна. Энэ хоёрыг хараа. Ээж уян тасрал юм. Уян тасардаггүй маа миний хүн. Одоо хараа бүр дээшилсэн хардаа. Ор өсөх юм бол уян тасарч шүү. Энэ ride аймар хөгжилтэй байсан. Гэхдээ майдар жоохон айгаад байсан. Яагаад гэвэл уян тасарна гээд айгаад байсан. Аймар өндөр дээр явсан. Энэ аймар үндээс яагаад аймар зөөлхөн яваад бараг 20 минут байсан. Үгүй штэ 5. Аа, 5 минут. Одоо Гулсууран ride руу явах чинь би аймар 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 догдолж байна. А бид хоёр хурдан зам руу нь явсан. Хурдан зам нь аймар гэж би бодсон. Тэгээ бид хоёр бүр аймар явсан, аймар хурдан явсан. Надад бол аймар хөгжилтэй байсан. Яагаад гэвэл ингээд аймар хурдан яваад байсан болохоор яг Mario Kart-ыг тоглож байгаа юм шиг байсан. Хардаа бид хоёр аймар хурдан яваад байгаад болгоомжтой байхгүй бол унана шт. Аймар хурдан явж байгаад бид хоёр унасан. Яагаад гэвэл хэтэрхий хурдан яваад байсан. Гэхдээ гайгүй байсан. Ярьсан яаж вэ? Өвдөж байна. Хэлээ. Тэр хараад байгаа. Одоо гайгүй. Заав нь одоо хүрдэхгүй да. Энэ аймар том үүдний сүдэр агаад одоо явах чинь. Энийг ингээд тэгэхээр нь явна. Одоо явах чинь шүү. Аа, аймар гоё. Бид гурав энэ вагоны хажууд зураг авахуулж байна. Вагондаа зайрмаг өгье. Одоо дахиад нэг ride руу суух чинь. Галзуу болгон шиг бүр аймар биш. Тэгээ өөрөө хоёр жолоодож чинь аймар хурдан яваад байвал өөрөө тоомсоо яаж нь. Аа. Тийм, тэгэхээр гоё. Аа. Жоохон хүүхдүүд газар болгонд суумаар байвал энд сууна. Энэ суувал яг тохирох юм байна те. Нөгөө аймар аймшиг юм шүү те. Тэр нөгөө том баавгай нуур гэдэг нь одоо тэнд харагдаж байна. Аймар том нуур. Энэ ride чинь аймшиг юм биш, зөвхөн ингээд галзуу урган, гэхдээ ингээд control чадна, ингээд зогсоогоод хурдан тэгвэл хурдан биш явж болно. Пицца идсэн, шүд ууж байна. Тэгээ пицца нь аймар гоё амттай байна. Аха. Энэ газар аймар гоё. Нууран дээр очоод сэлээд Ойр хавийнх нь аймар гоё. Тэгээд хоол нь гоё. Одоо дараагийн газар руугаа явж гин. Дахиад нуур руу явж сэлнэ. Гэхдээ өөр хэсэгт нь явж сэлнэ. Тэгээ аймар хүчтэй байна. Big Bear Lake Boulder Bay Park ирсэн, паркт ирсэн байна. Аймар гоё газар байна. Нуурны хажууд завьд сууж болно. Энэ нуурны нэр нь том байгаа нуур Big Bear Lake. Энд хүмүүс загас барьж байна. Энэ уул, мод, хад, энэ нуур бүх юм аймар гоё байгааз. Энэ үүдний сүүдэр харж гин үү? Аймар том байгаа. Том байгаа нуурных нь байгаль нь аймар үзэсгэлэнтэй байгаа. Okay. Бид гурав том чулуу цуглуулж исэн. Okay. Энд ээж байж гин хөлөө норгоод сэрүүцээд Усандаа орсон байна. Аймар хүйтэн байна. Йой, аймар гоё. Энэ бид гурвын цуглуулга байна. Энэ хүмүүсийг хардаа завтайгаа явж шít. Ээжийг хардаа бүр жаргаж гин. Би бүх биегээ дотор орж шít. Аавыг хардаа бүр цаашаа явж шít. Аав чинь яаж чихгүй байгаа юм? Ийм холоос. Болсон чи намайг аймар давж байна. Амбааж байгаа шүү дээ. Бид дөрөв Big Bear Lake-д ирсэн байна. Лос Анжелесаас 2 цагийн зайтай. Тэгэхээр Big Bear Lake бол 1884 онд энэ хавь тэр чигтээ ер нь алтны уурхай байсан юм билээ. Энэ хавьдаа мэдээж аягүй их нөгөө гол горхитой. Тэгээд тэгэнгүүт тэр үеийн хүмүүс энд нэг юм том том далангууд бариад тэр нөгөө барьсан даланд нь гол урсж байгаа гол горхины ус чинь хуримтлагдсаар байгаад бага багаар эхлээд нуур болж эхэлсэн билээ. 1910-ад оны үед анхны юм нуур нь үүсэж эхэлсэн билээ. Тэгээд тэрнээс хойш өнөөдөр хүртэл ингээд энэ нуур бүр томсоод ийм аймар том нуур болсон байгаа. Одоо бүр асар том нуур л да энэ. Уртаашаа бараг 10-ад км байгаа хаа. Аймар том нуур. За өргөөшөө бол нэг 4 км байна уу да. Ийм том нуур. Өргөөшөө 4 уртаашаа 10 хүртэл том байгаа. Маш гоё үзэсгэлэнтэй, үнэхээр гайхамшигтай гоё газар Америкчууд байгуулсан байна. Тэгээд янз бүрийн гоё гоё байгалийн амьтад шууд ирээд ингээд энэ нууран дотор бол маш их загастай. Тэгээд загасаа идэн хүмүүс бас өөрсдөө загасчлана. Үнэхээр үзэсгэлэнтэй гайхамшигтай газар байна. Энэ хараа. Энэ одоо ингээд буудал муудал байгаа. Айлууд зарим өөрсдөө амьдардаг айлууд ч байгаа. Эндээсээ гараад завиндаа суугаад тэгээд л энэгүүрээ ингээд явчихна. Хийлдэг бас хийлдэггүй юм янз бүрийн юм ийм юмнуудтай хүмүүс ингээд явж байна. Одоо эндээ суугаад хүмүүс тэр хадан дээр очиод дээрээ гарчна. А сэлж чаддаг хүмүүс бол шууд зүгээр сэлээд сая тийшээ гараад тэр хад мадан дээр очичт юм байлээ. Гайхамшигтай газар байна. Энэ эс нь ийм нэг алттай юм шиг юм тийм яг алтан шаргал өнгөтэй юмнууд ингээд эсэн дунд нь ингээд гялзаад байгаа байхгүй. Тэр нь одоо та нарт харуулъя. Энэ нэг юм гялзаад байгаа зэрэг алт шиг айгуу сонин байгаа. I see fish. Oh, I see one more. Айгуу сонин тийм нэг алт байгааз алт ингээ гялзаад. Let's swim together. Хүйтэн тэгээд гоё. I can't swim. I guess the back walk has cream and red, red wine. Whoever get it first wins. Clean. Bye bye. Bye. Хальтрал унчуу. Мм. Нуурныхын дажуу аймар том том хаданууд юм билээ. Тэрний авирж гин. Бид хоёр энэ хадан дээр суусан байна. Аймар том газар байна. Тэгээ энэ өндрөөс энэ нуур муур уул бүгдийг харахаар аймар гоё мэдрэмж төрж байна. Тэгээ бас аймар аюултай. Тэгэхээр бид хоёр ингээ болгоомжтой суухгүй бол тэгээ аймар гоё мэдрэмж төрж байна. Энэ ойр хавыг хараа. Йоо, аймар гоё харагдаж байгаа. Энийг хараа нүх штт. Яаж нүх гаргах вэ? Хараа энийг ингээд. Энэ Эсрэн чи Есүстэй хамт тоглоод байна шүү дээ. Аймар гоё гац. Май дээр ийм гоё цэцэг ингээд олоод ээждээ өгсөн дээ минийхөө. Цэцэг авч өгсөн. Одоо гэр лүүгээ буцаж байна. Big Bear Lake бүр аймар гоё байсан. Аймар үзэсгэлэнтэй гайхамшигтай газар байсан. Байгаль нь бас аймар гоё байсан. Тэгээд нуур руу сэлж мэлсэн чинь аймар гоё сэргээд, wide mind хоол нь бүгдээрээ аймар гоё байсан.